За, өнөөдөр би та бүхэндээ ямар орны түүх болоод дурсамжаасаа хуваалцана гэж бодож байна. За, энэ зурган дээрх түүхээсээ хуваалцъя. За, энэ зураг голд би зогсож байгаа биз. Тэгээд гар барьсан бөмбөрцөг энэ аль хот гэж бодож байна? За, энэ бол Америк дахь одоо Флорида мужийн Орландо хотод байрлах Walt Disney байгаа. За, бид бүхэн 2003 онд одоо 2 хоног одоо найзуудтайгаа аялахаар амрахаар одоо энэхүү паркод очисон байгаа. За, паркийн түүхээс та бүхэндээ товчхон танилцуулах юм бол 1955 онд Walt Ellis Disney гэдэг хүн одоо анх хот байгуулна гэсэн одоо бодолтойгоор одоо эхэлсэн юм билээ. Гэвч ингээд амжаагүй учраас дүү нь одоо хүсэл мөрөөдлийг өвлөж аваад одоо хүмүүстэй нийлээд бол парк байгуулсан юм түүхтэй юм билээ. За, тэгээд энэхүү парк маань дотроо бол хоёр хэсгээс бүрдэж байсан. Нэг хэсэг нь болохоор 11 хотоос бүрдсэн одоо соёл болоод хоолны фестивалууд, мөн архитекторуудын барьсан одоо барилга байгууламж, үзүүрийн газруудтай. А нөгөө хэсэг нь болохоор одоо шинжлэх ухааны техник болоод амьтны хүрээлэн одоо байгальтай холбоотой ийм одоо хэсгээс бүрдэж байсан. За, шинжлэх ухааны техниктэй холбоотой хэсэгт нь болохоор бас дотроо одоо Hollywood Studio буюу кино хийдэг одоо тийм нэг хэсэг газартай, мөн усан одоо парк. За, тэгээ гуравт нь болохоор одоо мэдээж одоо Ази болоод Африкийн одоо амьтны хүрээлэнгүүд байсан. За, энэ хэсгээр бол одоо бүтэн 2 өдөржингөө яваад одоо үзэж барахгүй тийм хэмжээний одоо маш ингээд full enjoy тийм ингээд сайхан өдөр болж өнгөрсөн. За, тэгээ та бүхэндээ бас түүхээ хуваалцах гээд эргээд түүхээ санаа зурагнуудад үзэж байхад эргээд тэр мөчтөө очисон юм шиг тийм сайхан ингээд мэдрэмжийг авсан. За, хүүхэд байсан болохоор одоо зүгээр л тухайн үедээ enjoy бай те, ингээд үнэхээр ингээд сайхан бай гэсэн л тэр мэдрэмж байсан юм шиг байгаа. Одоо эргээд бодоод байхад яг сурж мэдсэн зүйл бол үнэхээр ба төдийлөн их биш гэсэн хэдий ч гэсэн одоо тухайн үедээ яг одоо ингээд бодож байхад тухайн үед бол одоо энэхүү газар гэр бүлээрээ дараа ирж тоглоно гэсэн тийм мөрөөдлийг, мөн усан одоо паркийг эх орондоо бас байгуулах юмсан гэсэн тийм одоо хүсэл мөрөөдлийг бас ингээд авч байсан. За, ингээ 2 хоногийн маань амралтын одоо аяллын түүх маань мэдрэмж туршлага маань ийм байлаа. За, та бүхэндээ ч гэсэн ингээд гэр бүлээрээ энэхүү аялал амралтыг одоо Walt Disneyland руу одоо аялах тэр одоо цаг хугацааг, тэр мөрөөдлийг одоо бий болгоорой гэж та бүхнээсээ хүсэж байна. За, ингээд та бүхэнд хэрэгтэй болов уу гэсэн үүднээс бас сонирхолтой одоо мэдээллийг одоо энэхүү бичлэгийн доор линк хэлбэрээр хуваалцсан байгаа. Бусдад хэрэгтэй бол share хийгээрэй. За, дараагийнхаа хэрэглэлээр бүгдээрээ хамтдаа уулзцгаая. Follow, share хийхээ мартаваа. Баяртай.